За хуулийн төслийн нэлээд сайн ярилцсан байнгын орон дээр тэгээд гүйцээ боловсруулах чиглэл өгсөн кино урлагийн зөвлөлийн асуудал дээр нэлээд сайн ярилцсан байгаа. Тэгэхээр энэ дээр нэг юмыг ингэж ойлгож байгаа шүү гэдгийг ундрам сайдаас асуугаа тий. Тэр номын сайдаас сайн ундрам сайд. Тэр 9-ийн 5 дээр 9-ийн 6 дээр байгаа зөвлөлийн дарга нь төрийн албан хаагч байна гэж байгаа тийм ээ. За төрийн албан хаагч байна. Түүнийг төрийн албаны тухай хуулийн дагуу сонгон шалгаруулж соёлын асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн томилж чөлөөлнө гэж байгаа. А тэгэхээр зөвлөлийн даргын дарга гишүүний бүрийн эрхийн хугацаа 3 жил байна гэж байгаа. А тэгэхээр сонгон шалгаруулалтанд ямар хүн орох вэ гэхээр одоо төрийн алба хашиж байгаа төрийн албан хаагч орно гэж ойлгож байгаа шүү. А төрийн албаны нөөцөд байгаа гэдэг юм уу? Төрийн албанд ажилласан жилийн шалгуур тавьж өөр хүмүүс орох асуудал бол байхгүй гэж ойлгож энийг бид нар ингээд дэмжиж явж байгаа. Ягаад гэвэл энийг анханасаа баг уг нь бол соёлын яамны гэдэг юм уу, газар хилцээний дараа гавсраад явах юм байна гэсэн оронтооны дарга ажиллахаар болчихж байгаа. Тэрэн доороо ажлын алба бүтцтэй ажиллахаар болж байгаа учраас одоогоор төрийн алба хашиж байгаа хүн ягаад гэвэл хууль маань өөрөө тэгж гарч байгаа. Төрийн албан хаагч байна гэж. Тэгвэл төрийн албан хаагч гэж хэнийг хэлдэг вэ гэхээр төрийн албанд ажиллаж байгаа хүн нэг л төрийн албан хаагч гэн шүү дээ. А тэрнээс төрийн албанд ажиллаж исэн хүн гэдэг юм уу, тодорхой хугацаанд чөлөөлөгдсөн нөөцөд байгаа хүнийг төрийн албан хаагч гэж нэрлэхгүй. Хуулийн нэр томьёо бол төрийн албан хаагч гэж байгаа учраас ингэж ойлгож байгаа шүү гэдгийг би хэлийн ундрам сайд энэ дээр нэг юу номын сайд энэ дээр нэг тайлбар хэлээч. Би ундрам гишүүнээр өгдөөлч юм хэлсэн. Чин овгийн адилхан уулаа Чинбатын ундрам Чинбатын намын гэдэг юм лээ. За 85 номын сайд Чинбатын намын сайд. За Баатарлаг гишүүний асуултанд хариулъя. За энэ дээр бол төрийн албан хаагчийн тухай хуулийн заасны дагуу төрийн жинхэнэ албан хаагч энэхүү үүргийг гүйцэтгэж явна гэж байгаа. Тэгэхээр одоо төрийн жинхэнэ албан хаагч байна л гэсэн үг.